бэ гэсэн. Сөрөг хүчний зүгээс хүүхдийн мөнгийг 80% биш бүх хүүхдэд олгох ёстой гэсэн ерөнхийлөгчийн саналд дэмжиж байгаа. Харин засгийн газар олон улсын валютын сантай хийсэн хэлэлцээрийн хүрээнд 60% олгох байсныг 80% болгон нэмэгдүүлсэн. 100% олгох боломж байхгүй гэж үзэж байгаа юм а. Харин Монголын хүүхдүүдийг зорилт бүлэг гэж ялгах ёсгүй, тийм бүлэгч байхгүй. Хүүхдүүдийг ялварлан гадуурхаж байгаа энэ асуудлыг хүлэн зөвшөөрөхгүй гэж ардчилсан намын гишүүд үзэж байна. Зорилт бүлэг гэж хүүхдэд байхгүй. Монголд ядуу баян хүүхдийн тухай ойлголт байхгүй. 60-80 хувиар нь ялгадаг, 100 хувиар нь 60-80 хувиар нь ялгадаг ойлголт Монголд байхгүй. Хэрвээ зорилт бүлгийн тухай ярих гэж байгаа бол Монголын 1 сая хүүхдүүд бүгдээрээ зорилт хамгийн нэн тэргүүний монголчуудын зорилт бүлэг мөн. Энд ялгаа гаргаж бид нар болохгүй. Төсвийн орлого ч нэмэгдэж байгаа юм байна. Эдийн засгийн өсөж байгаа юм байна. Гэнийгээр зохицуулт хийчихэ гэд цаа чи эрүүл юм яриад нь шүү дээ. Тийм учраас энэ улсын их хурлыг сангийн сайд битэн хуураа. Гой ажил ирэх жараагаар битэн өрөөгөө халахчлаа. Хуультай амьдрмаар бол хуультай амьдрья, амьдрахгүй бол болиё гэдгээ хэлээ. Олон улсын валютын сантай хамтарч хөтөлбөр хэрэгжүүлсэн байгууллагатайгаа яриад 80% болохоос өөр одоо хинтээ ярих юм би одоо зүйдэнд өөрөө өөртөө ярилдав шүү. Тэгэхээр ярьсан гэхээр яриаггүй битгий бодлоо яриад ээ гэж хэлхийг үнэхээр ойлгохгүй нэгдүгээрт. Хүүхдийн мөнгийг 80% нь олгохдоо энэ сарын 1-ний өдрөөс эхлэн тооцсон. Одоо авч байгаа 60% дээр 228 мянган орчим хүүхэд нэмж энэ сарын хүүхдийн мөнгөө авах юм байна. Төсвийн тодтол хийхгүйгээр одоо үндсэндээ хүүхдийн мөнгөг олгож болно. Төсөв дотор нь зохицуулт хийгээд гэж. Ямар ч тохиолдолд бид нар хаанаас ямар ч их үсүр гаргасан байсан төсвийн тодтол хийжээ зохицуулалт явах ёстой гэдэг дээр би хуулийн одоо үндсэн зарчим ерөөсөө л энэ шүү дээ. Тэгвэл бид нар хэрэгцээтэй юм зөндөө байсан хаанаас их үсүрийн тэгвэл хадгалаж орлоод байсан гэхээс ахуулаад янз бүрийн асуудал энэнийг дагаад урган гарах юм аа. Монгол гэшин төсвийн тодтол хийхээр энэ өөрөө төсвийн тусгай шаардлагууд нь хангагдчих биелэгдэх ёстой. Гэтэл яг одоо хуулийн дээр байгаа тэр бүх заалтын дагуу төсөв тодтол хийх тэр шаардлагууд нь биелэхгүй болчихлоо. Засгийн газрын зүгээс нэгэнт хүүхдийн мөнгийг 100% олгох боломжгүй гэдгээ мэдгдсэн учраас энэ жил та 80% нь олгохоор 41 тэрбум төгрөгийн санхүүжилтийн их үсрийг шийдвэрлэж байна. Харин ирэх оны төсөв дээр олон улсын валютын сантай хэлэлцээрийн хүрээнд ойлголцож чадвал халамж биш хүү хамаа өсгөх бодлогын хүрээнд бүх хүүхдэд 20 сая төгрөг олгох боломж бүрдэх гэнэ.